Сэмэтаноо та бүндэ энэ өдрийн мэндийг хүргэе. Цэкрүмшлэг юм боллоо. Өнөөдөр ярих хэрэг бол эрэгтэй, эмэгтэй хүмүүсийн нарийн төвөгтэй харилцааны тухай. Жишээ нь хосууд хуурч мэхлэхэд салаад маргааш нь нээлдэгч дараагийнх нь өдөр дахиад уулзаж хэрэлдэж зодтолцоод эргээд зүгээр болдог. Ийм харилцаа дөнгөж үргэж байгаа хосуудад ч тэр гэрэлсэн, гэрлээд удаж хүмүүст ч тэр тохиолддог. Өнөөдөр бүгдээрээ хайр дурлал болон гэр бүлийн харилцааны талаар ярилццгаая. Өнөөдөр ярих хэрэг Мичиган мужийн Iron River гэх жижиг хотод болсон бөгөөд энэ хотод нийтдээ 3000 гаруй хүн оршин суудаг. Тэдний 97% нь цагаан эрсдэн байдаг ба энд 3 ааз хүн амьдардаг юм байна. Энэ жижиг хот Мичиганы хойд хэсэгт байрладаг болохоор өвөлдөө маш гүйтэн байдаг. Iron River-ийн дээр Superior гэх нэртэй нуур байдаг. Тийм учраас өвөлдөө маш их чийхтэй, цас их ордог. 2014 онд энэ хотод Крис Реган гэх залуу амьдардаг гэжээ. Тэрээр 1961 онд төрсэн. Тухайн үед 53 настай байлаа. Крис Реган цэргийн техник үйлдвэрлэдэг компани ажилладаг байлаа. Тэрээр цэрэг байсан бөгөөд агаарын цэргийн хүчинд удаан хугацаагаар алпаажгаад тэтгүртэй гарсан Ахмад дайчин байв. Залуу байхдаа тэрээр маш сэтгэл татам залуу байжээ. Крис эмэгтэйчүүдийн хэсэг зур харж ажиглах юм бол эмэгтэйчүүд өөрсдөө түн рүү гүгэд ирдэг. Эмэгтэйчүүдийг татахтаа сайн заахан шуурч бусад ирчүүдээс өөр байлаа. Эмэгтэйчүүдийг ямар нэгэн зүйл ярих үед ирчүүд ихэвчлэн жихнийхээ хажуугаар өнгөрөөж сонсож өгч чаддгүй бол харин Крис эмэгтэйчүүдийн яриаг сайн сонсож тухтай яриа өрнүүлдэг залуу байлаа. Эмэгтэйчүүд Кристэй нэг л удаа яриа өрнүүлсэн бол дурлахаас өөр аргагүй болдог. Тэдний дунд Тэри одоо гэх ч эмэгтэй байсан. Тэри Крисээс залуухан тэнд байхдаа сургуулийн багшаар ажиллаж ижээ. Тэр үедээ санамсаргүй байдлаар Кристэй уулзаж түнд дурласан байна. Энэ үед манай хоёр хоёулаа 20-од настай байсан болохоор дурлалтаа бүр шатж ийсэн. Кисээ дэж удалгүй хосууд салж дахин уулзаж дахин салж ийсэн ч эцэст нь нэг мөсөн салсан. Залуу байхдаа уулзж ийсэн X гэж л дурсамжинд нь үлдсэн. Ингээд хоёулаа өөр өөр хүмүүстэй амьдарч амьдралынхаа замыг хөөсөн байгаа. Гэтэл 2012 онд Крис Тэри 2 50 насндаа дахиад уулзжээ. Ингээд тэр хоёр одоо хоёулаа хамтдаа амьдарцгаая гэж би биэндээ амлалт өгөөд Крис Тэригийн амьдарч ийсэн Iron River лөө нүүжээ. Крис тэнд ажил хийж Тэритэй хамтдаа аз жаргалтай амьдарч ийлээ. 50 гарсан оноо уулзаад хамт амьдарсан гэхээр би биенийгээ тийм их санаж өгүүлсэн байсан гэсэн үг. Тэгээд хэд бид хотоол жинхэнэ хайр гэж юу ядгийг оллоо гэж бодцохосоо. Тэр хоёрын харилцаа маш халуун дотн байсан бөгөөд англи руу хамтдаа аялалт хүртэл явжээ. Лондонгийн Tower Bridge, Big Ben зэргийг үзээд буудал руугаа эргэж ирэнгүүтээ Крис байж боломгүй зүйл ярьсан. Тэрээр Тэри би чамаас салаад өөр эмэгтэйтэй уулзах гэж байсан ч тэхээ боллоо гэж хэлсэн. Харин Тэри чи юу гэсэн үг юм бэ? Юу яриад байгаа? Хинтээ уулзах гэсэн бэ? Гэтэл Крис аа зүгээр нэг эмэгтэй эс юм аа. Бид хоёр ганц хоёр удаа унтсан. Надад нэг он санагдаагүй. Эмэгтэй хүнийхээ хувьд чийл миний сэтгэлд байгаа гэж хэлдэг. Тэри дотроо энэ галзуур зэм хтаа гэж бодоод түүний ярьсан зүйлийг ерөөсөө ойлгоогүй бөгөөд яагаад заавал аяллаар явж явах та ийм гоё уур амьсгалтай байхад ийм зүйл хэлж байгаа юм болоо. Энэ дуг нь цагийг сайхан өнгөрөх гэж ирсэн шүү дээ. Бүх зүйлийг баллаад ажиллаа гэж бодсон. Тэрээр аяллаасаа сэтгэлээр унсан баргар царайтай өн буцаж ирээд хоёулаа салцгаая гэж хэлсэн. Ийм зүйл болсон бол бүр салах ёстой байтал тэд найзууд хивээр үлдэхээр шийдсэн байна. Тэд хөдөө амьдрдаг болохоор хизээний цаг тааралтна. Тийм болохоор аль аль талтаа эвгүй авахгүй тулд таарсан үедээ мэдтэй устай явъя гэж утсан баг. Инээс хойш би бинийхийг гэрт зочилж хамтдаа хөвгөлдөж, хамт хоол идэж, талархлын баяраар нэг нэгнээ урьж, цацагт хэрүүл юм ах идэж, Крисмас үдшилэг хүртэл хийж, найз нөхөд эсвэл хосоороо явах үдшилэг ах юм бол хамтдаа явдаг гэсэн. Яг ихнэр нөхөр хоёр шиг. Гэтэл нэг өдөр Крис ажил дээрээ бэртжээ. Өвдөгний гэмтлийн улмаас хахалгаанд орж хідэн сар алхаж чадхааргүй болсон. Тэри Крист бие махбод болон сэтгэл санааны тусламж маш их үзүүлсэн. Хахалгааны цагийг нь тохирч өгч, эмнэлэг хамт явж, дараа нь Крисийг эмнэлгээс гарсны дараа хоол иж, угаалах хүртэл иж өгдөг гэсэн. Ийм байдалтай байхад гэрлэнээс ялхаа юу вэ? Танилуд нь
та хоёр хамт амьдарч байгаа юу? Харилцаач нь сайн байгаа гэдгийг гихүүд үгүй ээ, бид хоёр зүгээр л найз харилцаатай гэж үгсэгдэгч хин ч харсан салж чадахгүй байгаа ус учиг харагддаг байлаа. Ингээд 2014 оны намар боллоо. Крис ганцаарсан хэцүү өдрүүдийг өнгөрүүлжсэн. Тэрээр цэргийн хүн байхаа боломж байнга хөдөлгөөнтэй амьдардаг гэсэн. Харин өвдөгний хагалгаанаас болоод чөлөөтэй хөдөлж чадахгүй байсан учраас маш их бачимцсан. Хөдөө үлдэх болсон шалтгаан нь өвлийн спортоор хичээлэх байсан ч тэгж чадхааргүй болчихье. Амьдралын хитгэхгүй болж өөрийгөө өмлөх хүнлэмж нь буурч сэтгэлээр унсан. Ингээд том хот руу явах хэрэгтэй гэж бодоод өөр газар, өөр ажил хайж эхэлчихэ. Гэтэл Кристид боломж гарч ирсэн. Хойд Каролина дорших Эшвилл гих 100 мянган хүн амтай хотод байдаг компанид Крис үргэлжлөө өгсөн чинь тэр компаниас түүнтэй холбоо барьж баяр үргээ та тэнцлээ. Ажилд орохын тулд эхлээд бүтэн бие үзлэг болон имийн шинжилгээнд хамрагдах ёстой гэж хэлдэг. Америкт угаасаа бүтэн бие үзлэгийг хүн болго мэддэг. Харин имийн шинжилгээг хар тамхи хэрэгэлдэггүй үгүй юу гэдгийг мэдхийн тулд хийд юм байна. Крис дээр үед маш их баярлаад би хизээ шинжилгээ өгвөл зүгээр вэ гэж асуудаг. Ингээд 10 сарын 15 шинжилгээг өгөхөөр болж энэ сайхан мэдээгээ найз Тери дээлжээ. Би ажилдаа тэнцчихсэн. Одоо үзлэг шинжилгээндээ ороод зүгээр ах юм бол хойд Каролина руу явна. Явхаар болов чи надтай хамт явж болохгүй юу? Чи ч ихсэн хөдөө амьдрахаа болоод хоёлаа тэндээ амьдарцгаая гэж хэлдэг. Найзууд мөртлөө. Харин Тери зөвшөөрөөд тэр хоёр шинжилгээ өгөхөөр хамт явхаар болж хариун зүгээр харах юм бол үдшилэг хийхээр болсон. 2014 оны 10 сарын 15-ны өдөр буюу 3 дахь өдөр болж Крис харт амхны шинжилгээ өгөхөөр тус компани руу явах ёстой байсан. Тэрээ Кристэй хамт онгоцны буудлын руу явах байсан ч Крис уцаахгүй. Мессеж утсан ч хариулсангүй. Хойд Каролина руу явж биеийн үзлэгт орох ёстой. Бүр онгоцныхоо плетийг хүртэл захиалчихсан байхад хаашаа алах болт юм бол. Тэрээ чи надтай явахыг хүсэхгүй байгаа болохоор бодлоо өөрчилсөн үү гэж үчээд уурлаж, гомдож, гутарч байсан. Тэгээд тэрээр Крисийн гэрт нь очижээ. Гэрт нь очиод Крис чи дотор байна уу гэд хаалгыг түлхэхэд хаалга нь онгорхой. Гэр нь эмх замраагүй байлаа. Билдэж байсан ачаа тээш нь тэр чигтээ. Аяг тавгаа угаагаагүй. Хоолндны зүйл хаа сайгүй унсан байталтай байлаа. Тэрээ гэрээ ийм замраагүй орхиод хаашаа явсан болоо? Жинхнээсээ ганцаараа явсан байх та гэж бодсон ч Крисийг холбоо орхиг нүүлээжээ. Маргааш нь тэрээ машинаа барай зам дээр явж итэл замын хажуугийн нэгэн зогсоол дээр танил машин байгаа нь нүдэнд нь тусжээ. Энэ бол Крисийн машин байсан бөгөөд тэрээ машинаасаа бууж цонхоор нь дотор байгаа зүйлсийг нь харсан. Дотор нь усны сав өвдөгний хамгаалалт гэжээ. Тэр их хэсэг зур цочирдож Крис ямар нэгэн зүйл болсон байх таа гэж бодоод цагдаагийн газар очиж чангаар орилж уулаад би найз Крисийнхээ машиныг олсон ч холбоо барьж болохгүй, гэрт нь очисон ч хүн байхгүй, ямар ч эмх замраагүй машина замын хажуугийн зогсоол дээр орхичихсан байсан. Би маш их айжин. Миний найз Крисийг олоод өгөөч гэж гуйсан. Iron River-ийг хариуцдаг нийт 4 цагтай байдаг өгөөд тэдний ахлах нь Лора гэх юм хэрэгтэйсэн. Лора Теригээс Крисийн найзтай байсан хүн хин бэ? Хаана ажилладаг вэ гэх мэт асуултыг асуухад Тери үйлсэн жигтэй ажил дээрээ нэг эмэгтэйтэй дотн найзлдаг гэж сонссон гэж хэлдэг. Лора эн чинь зүгээр сургал байна. Тодорхой зүйл яриараа гэхэд би өмнө нь уулзчихсан удаа байхгүй. Нэрийг нь Келли гэдэг гэсэн. Крисийг гэрэлтэй эмэгтэйтэй үерхдэг гэсэн цуурхал хүртэл сонсож байсан гэж хэлдэг. Ингээд Лорад Тери ямар нэгэн зүйл мэдж байгаа юм шиг санагдсан байна. Тери нэг зүйл ярьжгаад хамгийн сүүлд нь хэлдэг үг нь бол би мэдгүй цуурхал гэж сонссон гэж хэлээд ээжээ. Тери Крисийн талаар маш их зүйлийг мэдчихсэн. Жижиг сайжиг гэлтгүй бүх зүйлийг. Тери мөрдөгчөө өчигдөр Крис рүү Келли гэх эмэгтэй холбогдоод гэрлүүгээ явлаа гэж хэлсэн. Тэр эмэгтэй би чамд өнөөдөр Итали хоол хийж өгье. Десерт нь бие гэж Кристэд хэлсэн. Үндэ Крис тэр эмэгтэйгийн гэрт очих нь надад сонир санагдаад байсан. Нөхөртэй өмчтэй битгий хав гэж хэлсэн ч Крис явчихсан гэж хэлдэг. Лорад Тери зүгээр найз нь гэчээд Крисийн хувийн амьдралын ийм зүйлсийг мэдж байгаа нь маш сонир санагдсан. Тэрийн хувьд Келли гэх эмэгтэй сэжигтэйсэн бол Лорагийн хувьд Тери бүр их сэжигтэй байлаа.
Лора Терригээс Крист хоёр үнэхээр найзаа зур харилцаагүй гэдэг чинь үнэн үү гэхэд тийм ээ бид хоёр өмнө нь салж исэн ч бидний дунд ямар ч хайр дурлал хосын харилцаа байхгүй гэж хэлдэг. Цагдаа нар Кризийн машиныг авахар Терригтэй хамтдаа явжээ. Терри Кризийн хамгийн сайн найз мөн туслаад өгөөж гэж цагдаагийн газар ирсэн болохоор дагуулж явсан байна. Машин дотор Кризийн хэрхэлдэг өвдөгний төхөөрөмж байсан. Хаалгаа илгэснийхаа дараа энэ төхөөрөмжөө байнга зүгдөг гэжээ. Энийг Терри хараад Крис энэнгүү бол алхаж чадахгүй. Энэ машин дотор байгааг харахад түүнд ямар нэгэн зүйл тохиолдсон байна гэж хэлдэг. Мөн гараар бичсэн тэмдэглэл олцсон бөгөөд энэ нь хаа нэг тийшээ очих газраа тайлбарлаж бичсэн тэмдэглэл байлаа. Жишээ нь 1 км чигээрээ явжгаад зүүн тийшээ эргээд 600 км явбал мод гарч ирнэ. Тэгээд баруун тийшээ эргэнэ гих мэд иймэрхүү зүйл бичээтэйсэн. Гэхдээ машинд навигашн авахад яагаад ийм юм бичсэн юм бол? Цагдаа нар бичсэн зүйлийг дагаад явтал эцэст нь Терригийн хилээдсэн Келлигийн гэрт нь очдог. Терригийн хэлснээр энэ Келли гэх эмэгтэй Крисийг алга болоход оролцсон. Одоо бүгдээрээ Келли гэх эмэгтэйтэй танилццгаая. Келли Кристэй хамт ажилладаг байсан эмэгтэй. Крис 53 настай, харин Келли 35 настай. Насаар хамаагүй дүү бөгөөд хүнтэй гэрлэлсэн эмэгтэй. Терригийн хэлснээр тэр хоёр нууц амрагийн харилцаатай гэсэн нь үнэн байлаа. Келли энэ жижиг хотдоо ирчүүдийн дунд алтартай. Энэ хотод Келлиг мэддэг эрэгтэй хүмүүс дорайж нэг удаа түнтэй унтаж үзсэн байдаг гэнэ. Терри Крисийг түнтэй харилцаатай байхад маш дургүйсэн. Келли Индиана мужийн Мэрилвиллээс ирсэн бөгөөд багтаа сэрглэн нийтж яриа өрөвдөв хөтэжээ. Дунд сургуульд багтаа хуучин найз залуу Джейсон тагаа уулцсан ч тэрээр Келлигийн эсрэг туйлнаасан. Дуу цөөдөө дотгошоо. Хосууд бибидээ татагдаж 2002 онд сургуулаа төгсөөд шууд хурмаа ижээ. Ингээдээ тамтаа басайны үйлчлэгээний ажил хийж эхэлсэн. Усан санкц цэвэрлж усыг тохируулдаг ажил. 10 жил хийгээд Джейсны нуруу нүвдэжээ. Ингээд ажиллаа хийж чадхаа болоод Джейсон гэртээ үлтэж Келли өрхийн тэргүүн болсон. Джейсон ажил хийж чадхаа ойлсон. Хажуугаар нь нуруунаас болоод их нэртэйгээ унтчих чадхаа ойлсон. Энэ шалтгаанаар Келли өөр эрчүүдтэй үерхэж уулзаж эхэлжээ. Тэдний нэг нь Крис. Үүнийг Джейсон анзаарч Келлигээс олж өдөр бүр маргалддаг байлаа. Ингээд тэс салахгүйгээр зүгээр хамт амьдрахаар болсон. Келли дэлгүүр ажилуулсан ч тэрэн дампуурч хосууд 2013 онд Iron River руу нүүсэн. Яг энэ үед Крис Терриг аваад энэ хот руу нүүж ирсэн. Крис Территэй олон удаа уулзч болцоход ажил дээрээ Келлидээ харц тулгарсан байна. Мөн Крисийн амьдардаг байсан байшин нь хуучин найз охин буюу Терригийн аав ээжийн барилга гэжээ. Хоёр давхар байшин бөгөөд Терригийн аав ээж нь нэг давхартаа дэлгүүр ажилуулж, хоёр давхарт нь Крис амьдардаг байсан ч энэ байшиндаа найз Территэйгээ болцож үерхдэг байсан гэсэн үг. Одоо бүгдээрээ Крисийн халуун болсон үе рүү буцаад очтгой. Лора цагдаа нараа аваад Келлигийн гэрлүү нэртэг. Гэтэл хоёр давхрын хөшөгний завсраас хин нэгэн хараад зогсож идэг. Лора шууд очиод хаалгыг нь тогшиж цагдаа байна хүн байна уу гэтэл нэг эрэгтэй дотроос нь гарч ирчээ. Тэр бол Келлигийн нөхөр Джейсон байлаа. Джейсон хаалгаа нээгээд шууд хөшөж маш их сандарчээ. Яагаад цагдаа нар энд ирснийг ч мэдгүй байж дуугаа өндөрсгөж хоолоо жичрээд Келли одоо гэртээ байхгүй байна. Бидэнд буруу исэн зүйл байхгүй гэж хэлжээ. Лора хариуд нь би чамайг буруу зүйл хийсэн гэж хэлсэн мэлүү гэхэд үгүй гэж хариулсан. Лора Джейсон Келли түрүүнд хоёр давхраас сонхоор хараад зогсож исэн дөө. Тэр гэртээ байгаа үедээ гэтэл Келли хоёр давхраас марш тавинаар бууж ирдэг. Бууж ирэнгүүтээ сайн уу юу болсон юм бол гэж асан. Харин Лора Крис гэж мэднэ үстэй. Та хоёрыг ажлын марш дотны найзуудаас ангиж сонссон. Хамгийн сүүлд хизээ түнтэй уулзсан бэ гэхэд харин 2 өдрийн өмнө уулцсан гэж хэлжээ. Гэтэл тэр үед Крис алга болоод 2-7 хоног өнгөрсөн байхад 2 өдрийн өмнө уулцсан гэдэг нь байж уламгүй зүйл. Та хоёр ямар харилцаатай вэ гэхэд бид хоёр үргэжжээсэн гэж хэлдэг. Нөхөр нь хажууд нь зогсож байхад амаргийн харилцаатай байсан гэдгээ нүүр бардам хэлжээ. Лора Крисийн машин замын ажгийн зогсоол дээрээс олцсон. Тэр зогсоол руу хамт очиж ирсэн удаа байгаа юу гэхэд энд тийм зогсоол байдığım анх удаа сонсож байна. Гэхдээ Крисийн машин тэнд хаягдсан байсан гэж үү? Крис тэр машиндаа үнэхээр дуртай байсан шүү дээ. Хачи юм а гэж хэлдэг.
Ингээл Лора Кейлиг өнгөрсөн цаг дээр ярьж байгааг нь сонсоод маш сонин санагдаж Кейли Джейс хоёрыг цагдаагийн газар руу дууддаг. Кейли нөхөртөөгөө нээлттэй гэрлэлт хийсэн гэж хэлдэг. Энэ нь хамт амьдардаг хосууд мөртлөө өөр хүмүүстэй уулзаж унтаж болохч хайрлтгүй тийм харилцааны тухай ярьжээ. Кейли Кристэй үерхэж байсан нь үнэн. Джейсон ч намайг өөр хүнтэй уулзаж байгааг бүгдийг нь мэднэ. Өнөөдөр тэрнтэй тэдэн цагт тэнд уулзна гэж хэлэхэд бүгдийг нь манай нөхөр ойлгодгоо гэж хэлжээ. Лора, Кейли чи Крисийг алан болохын өмнөх өдөр Итали хоол иж өгөө гэд гэрлүүгээ дуудсан бидтэй гэхэд би юу үгүй шти. Бүх зүйл ил байдагч манай нөхөр гэртээ байхад эрэхтэй үн дуудах чинь байж боломгүй зүйл эцтэй гэж хэлжээ. Лора дахиад Крисийн машин дотор танай гэрлүү явах замыг тэмдэглэсэн тэмдэглэл байсан гэж хэлэхэд тэрийг би мэдгүй гэж хэлээд тэр өдөр би лазаниа хийгээд Крисийн гэрт очсон ч Крис манай гэрт ирж исэн удаа байхгүй гэж хэлдэг. Дараа нь Лора Джейсонтэй ярилцлага хийхэд Келлигийн ярьснаас шал өөр эдэг. Лора, та хоёр нээлттэй гэрлэлт хийсэн гэж үнэн үү гэхэд нээлттэй гэрлэлт гэж юу яриад байгаа юм бэ? Би их нэртэй үнэхээр хайртай. Гэхдээ Келли бол өөр. Тэр өөр ирчүүдтэй байн уулздаг. Тэх болгонд нь надад ямар хэцүү байдаг гэж. Битгий яв гэж уйлж хашгирч гуйсан ч тэр шүн болгон гардаг. Би сэтгэл санааны хувьд хүнд байдалтайгаа болохоор сэтгэл зүйн эмчилгээ хийлгэж байгаа гэж хэлдэг. Хизэнээс эмчилгээ хийлгэж эхэлсэн бэ гэхэд удаагүй 10 сарын 16-наас эхлээд гэжээ. 16-ны өдөр гэдэг нь Крис алга болоод 2 хоног байсан. Крисийг алга болсон өдөр хаана юу хийж ирснийг нь асуухад Джейсон үргэлж сонин сонин зүйл ярихаас гадна өөрийнхөө тухай ярьж сэдвээс зайлсхийж ялаа. Жишээ нь миний нурууны диск нэг асуудал байгаа. Эннээс болоод алхаж чадахгүй, зогсож чадахгүй сар болсон гэх мэт зүйлсийг ярьсаар байлаа. Лора, энэ залуу яагаад намайг төрөгдүүлэх гээд байгаа юм бол гэж бодчихье. Ингээл Лора хосуудын утсан дүн шинжилгээ хийхээр болж Келлигийн утсыг нээтэл Крис биш өөр залуу байсан. Түүнийг Эрик гэдэг бөгөөд Крис Келли хоёртай хамт ажилладаг. Крис Келли болон Эрик нарын харилцааг сайн мэддэг гэж. Ингээд Лора Эрикийг хайж ажил дээр нь очоод хизээ хамгийн сүлд Келлитэй унтсан бэ гэхэд 10 сарын 12-нд гэж хэлдэг. Энэ нь Крисийг алга болохоос 2 хоногийн өмнөө гэсэн үг. Мөн тэгээд зогсохгүй хаана унтснаа хэлдэг бөгөөд Крисийн машин олтон зогсоолыг хилээд тэр газарт унтсан. Тэр газар бол бит хоёрын л мэддэг нууц газраа байн очдог гэж хэлжээ. Уг нь Лора энэ зогсоолын талаар Келлигээс асуусан ч тийм газар мэдгүй гэж хэлсэн. Гэтэл Эрик Келли хоёрын байн очдог газар нь байж таардаг. Ингээд Келли хутлаа арьсан гэсэн үг. Тэгээд Лора Крисийн гэрлүү явах замд байдаг хяналтын камерын имчлэгт дүн шинжилгээ хийж байхдаа Келли Крисийн гэрлүү орж байгааг олжээ. Гэхдээ энэ өдөр нь Крис алга болсноос 2 хоногийн дараа ижээ. Крисийг алга болдог өдөр Келли лазаниа хийгээд түүний гэрлүү ноцсон гэж хэлсэн ч тэрээр хоосон гартаа Крисийг рүү орсон байлаа. Мөн өдөр хоног нь ч өөрөө. Энэ бүхний хараал Лора Келли Джейсон хоёр Крист ямар нэгэн зүйл хийжээ гэж сэжгэлдэг. Асуудал нь Крист хаана байгааг амьдуу өгснүү гэдгийг ч мэдэхгүй байгаа. Нисдэг тэргээр хүртэл хайсан ч холдоогүй. Хамгийн их сэжгэлж байгаа газар бол Келлигийн гэр байлаа. Келли энэ байшингаа өөр юм болгоод 5 сар болж байгаа. Энэ эргийг хурдан шийдхийг хүсэж хааж хөдөө ухраас дээрэс нь дэмжлэг маш бага эрхээс гадна дөрвөн цагтаа тань. Энэ эрхээс гадна өөр олон эрг гарч байгаа. Тиймээс Лора ганцаараа энэ эрг дээр ажиллаж исэн. 2015 оны 3 сарын 5-нд эцэст нь Келлигийн гэрт нэгжлэх хийх зөвшөөрөл гарсан. Нэгжлэх хийх багийнхан энэ гэрийн хаалгыг онгойлгож ороод маш их гайхжээ. Байшин дотор хуур амьсгал маш харанхуу, чимээгүй. Дотор нь бейсболын цохиур, сүх, хутга. Хутга нь зүгээр нэг гал тогооны хутга биш, тулаан ашигладаг хутга байсан. Хосууд амьдртаг гэрт яагаад ийм зүйлс байдаг вэ? Мөн зурагтны араас буу хүртэл олцсон байна. Кинонер гардаг алуурчны гэр шиг санагдсан. Лора хан олон таазыг харахад шинээр буутсан юм шиг мөрөвлцсэн байхыг харжээ. Цагдаа нар хариу урвалын тест хийтэл үр дүнд нь цус байгааг харуулсан. Шүүх эмнэлгийнх нь цус мөн гэдгийг баталсан. Гэхдээ нэлээд хугацаа өнгөрсөн болохоор энэ нь хүний цус уу, амьтны цус уу гэдгийг шинжилгээд хэцүү байлаа. Нэгжлэг шинжилгээ хийснийхаа дараа Лора Келлигийн гэрлүү хэд хэд удаа холбоо арих гэж оролсон ч утсаа авсангүй.
Одоо болтол энэ асууд Кризи хэрэгт холбоотой гэсэн баримт тодорхой байхгүй. Ингээд Лора гэрт нь уулзгаар очтол хинч байсангүй. Хосууд шүнээр цухтжээ. Азар мөрдөн байцаа ба Келли машинд GPS зөвлүүлсэн байв. Лора асуудтай ярилцсаныхаа дараа цухтах гэж байгаа юм шиг мэдрэмж төрсөн болохоор багийнхандаа GPS суулга гэж хэлсэн мэжээ. Лора асуудыг хаашаа явсныг хартал өөртөө амьдарч исэн Индиана мужийн Мэрвилл хот руугаа явсан байлаа. Асуудал нь тэднийг хаана байгааг мэдчихсэн ч харьяалал өөр болохоор мөрдөн байцаах явцад саад болно. Лора заавал тэр мужид өөрийн биеэр очиж ийж хамтарч ажиллах боломжтой. Лорад ямар ч сэжүүр байхгүй юм шиг санагдаж, Крисиг хаана байгааг олох хангалттай хүч байхгүй болохоор маш хэцүү байлаа. Одоо бүр сэтгэлж исэн хүмүүс нь хүртэл цухтаад алга болсон. Ямартай ч Индиана мужийн цагдаагийн газарт хамтран ажиллах хүсэл явуулж, тэтгэвртэй гарсан цагдаагийн офицер болох Майклаас тусламж хүссэн. Майкл ямар ч мөнгө авалгүй хамт ажилт өгсөн дүүдэд туслахад бэлэн гэдгийг хэлээд хамгийн түрүүнд Майкл машинд шалгалт хийсэн. Гэтэл машин дотроос навчнууд олтжээ. Сайн ажиглавал энэ навчнууд Хийс Джордж ирсэн биш, хэн нэгэн навчийг гаднаас оруулсан юм шиг харагдчихлаа. Ямар модны навч гэдгийг хайгаад үзтэл Келлигийн гэрийн гаднах модны навчтай адилхан байв. Майкл Келлигийн гэрт ч бас нэгжлэг хийж тэдний хэрэгэлдэг байсан компьютерыг нээгээд Google-ийн хайлтын түүхийг харахад хүн амьны хэргийг нуух арга гэж хайсан байжээ. Хайлтаар цөөрм гэж гарч ирсэн байсан. Келлигийн гэрээс 5 минутын зайд Каспиан гэх нөгөө цөөрм нь байжгаа. Энд хүмүүс нууцаар ирж хогоо хайддаг орхигдсон газар байлаа. Майкл энэ нэг л сэжигтэй ингээд шумбагчд авчирт шалгуултал цөөрмөөс нэг бөмбөр олтдог бөгөөд зориуд чивүүлэх гэж байгаа юм шиг дотор нь тоосох гэж ороосон байлаа. Өөр юу ч олтсонгүй. Бүх зүйл Келли, Джейсон хоёр Крисиг хөнөөсөн гэж хэлж байгаач тодорхой нотлохоо юуж байсангүй. Лора аргаа бараа зүнж дээр оцсон. Гэхдээ мөрдөн байцаалтанд зүнж ордхог би лаванх удаа гарч ийн. Зүнж үзээд Крис аюулт орсноо мэдээд гэрээсээ цухтаж исэн ч хин нэгэн түүнийг араас нь зогсоон гэж хэлдэг. Лора зэвсэг нь юу байсан бэ гэхэд бейсболын цохор. Крис шатаар өгсөж исэн. Гэхдээ гэртөө орч чадаагүй гэж хэлжээ. Харин Лора чи яаж энэ бүхнийг мэдээд байгаа мэй гэж асуусан байна. Зүнчд үзүүллээ гэд яах втэ. Ямар ч нэмэр болохгүй. Нотлох баримтч байхгүй учраас Лора холбооны мөрдөг товчтой холбогдсон байна. Тэд хамгийн түрүүнд Крисийн машиныг хараад энд GPS байсан гэж үздэг. Ингээд шалгаад үзтэл Крис алга болохын өмнөх өдөр машинаа бариад Келлигийн гэрт очсон байжээ. Келли тэр өдөр Крисийг хараагүй гэж хэлсэн. Ингээд GPS-ийн бичлэг Келлиг баривчлах хангалттай нотлох болжээ. Ингээд Лора Келлиг баривчлах тушаалыг бэлтжсэн. Гэтэл 2016 оны 2 сарын 20-нд Келли Джейсон хоёрын цухтсан Индиана мужийн цагдаагийн газар дуудлага ирсэн байна. Манай нөхөр амсгалж чадахгүй байна. Маш их хөлөрч баг зэрэг бөөлжсөн. Туслаарай гэсэн дуудлага байлаа. Тэр дуудлагыг өгсөн хүн нь Келли гэжээ. Түргэн тусламжийнхэн тэр дор хосуудын байгаа газар очоод Джейсон тусламж үзүүлэх гэтэл Келли битгий өөр юу хараад байгаа мэй гэж хэлжээ. Тэрээр огт тусламж үзүүлэхийг хүсэхгүй байгаа юм шиг харагдсан бөгөөд ажилтнуудад маш сэжигтэй санагдчихэ. Ингээд түргэн тусламжийн ажилтнууд Келлиг хөөж гаргаад Джейсон тусламж үзүүлэх гэтэл Джейсон аль хэдийнэ үхсэн байжээ. Келли 911 дуудлага өгөхдөө түүнийг үхсэн гэж хэлээгүй. Амьсгал чадахгүй байна. Амьсгалахад хэцүү байх шиг байна гэж хэлсэн. Гэтэл хэдэн цагийн өмнө аль хэдийнэ үхсэн байжээ. Ингээд үүнээс болж Крисийн алга болсон болон Джейсны нас барсан зэрэг нь Келлигийн хийсэн хэрэг байх гэж үзээд Келли дээр анхаарал хандуулж эхэлдэг. Iron River-ийн цагдаа манай Лора Индиана мужийн Мэривилл хотын цагдаа Джеремитэй хамтран мөрдөн шалгах харуулдаг. Келли эхлээд Джеремит мэдүүлэг өгсөн. Тэрээр мэдүүлэхдээ Джейсны сэтгэл санаа хүндээсэн. Ийм их уусанч гинт ийм зүйл болчихсон гэж хэлжээ. Задлан шинжилгээгээр Джейсны биеэс маш их хэмжээний хар тамхи илэрдэг. Тэгэхээр Келли худлаа яриаггүй гэж та. Гэхдээ Джейсны үхлийн гол шалтгаан нь эм байгаагүй бөгөөд хин нэг нь түүний ам хамрыг дард хөнөөсөн байх магадлалтай гэж үзжээ. Джейсны оршуулах ёслын үеэр Келли дэлхий дээрх хамгийн зовж шаналсан ганцаарцсан бэлэвсэн эмэгтэй болж уурсан. Тэгээд зогсохгүй өөрийгөө цахим хуудастаа миний бүх насаараа хайрлаж явсан нөхөр.
Ахлах сургуулаас хойш хайрласан анхны минь хайр надаас явчлаа. Гашуудснаас болоод үхэх нь гэж үтсэн. Жереми анхнаасаа л Кейлиг сэжиглэжсэн болохоор Лорад энэ эмэгтэй Крисиг алга болсонтой холбоотой гэж хэлдэг. Гэвч дахиад л нотлох баримтаа байхгүй. Тиймээс Жереми нэг санаа олж эхлээд Кейлидээ дотносох хэрэгтэйгээд 100 цаг орчим Кейлидээ ярилцдаг. Жереми Кейлид, би чиний талтай наа. Чамд буруу хийсэн зүйл байхгүй гэдгийг би мэдэж. Бүх зүйл утгуу шийдэгдэх болохоор бити санаа зов гэх мэт иймэрхүү байдалтай ярилцсан ч ямар ч үр дүн өгсөнгүй. Гэтэл Жереми рүү Джейсны найз Уолт гэх залуу холбогдож Кейлигийн талаар танд хэлэх зүйл байна гэж хэлдэг. Тэрээр Джейсонтэй онлайнаар тоглоом тоглож байгаад танилцжээ. Джейсныг үхсэн гэдгийг сонсмогцоо шууд Кейлигийн хийсэн хэрэг гэдэгт 100% итгэсэн. Уолт хэлэхдээ Кейли үргэлж бүх зүйлийг өөрийнхөө хүснээр хийдэг байсан. Мөн Джейсонд чи миний сэтгэлд хүрэхгүй аа болохоор би өөр залуучуудтай уулзаж болно үстэй гэж хүртэл хэлжсэн гэжээ. Джереми Кейли Джейсон алсан гэх нотлохоо байгаа мүү гэж асуухад Уолт үгүй надад ямар ч нотлох баримт байхгүй. Гэхдээ яалтчгүй энэ хэргийг хийсэн юм бол Кейли гэж хэлсээр байлаа. Ингээд цагдаа Жереми Уолттай хамтарч ураг болгоно нэг цагтл бичсэн. Энэ захаг Джейсон амд байхдаа бичээд Уолт руу явуулсан юм шигээр цохоосон байна. Агуулга нь Уолт надад ямар нэгэн зүйл тохиолдвол бүгд Кейлигийн эсдэ ирэх шүү. Хэрвээ ямар нэгэн муу зүйл болвол энэ захаг заавал цагдаа тавьчих өгөөрэй гэж бичээд хүлээ авах хэсэгт нь Iron River-ийн мөрдөн байцаах тасгийн ахлагч Лорад гэж тэмдэглэжээ. Тэгээд Уолтыг Кейли руу залгаад Джейсон нас орохынхаа өмнө ийм цахаа үлдээсэн. Лора гэдэг цагдаар энэ цахааг явуулна гэд хэлээрэ гэхэд Кейли хуурдах болов уу гэж асуусан ч Жереми санаа зовлохгүй бидний төлөвлөсөн зүйл сайн болно гэдэгт итгэлтэй байна гэж хэлсэн. Ингээд Уолт Кейли руу залхаж харин хажууд нь Жереми сонсоод суужээлаа. Кейли Уолтын ярихыг сонсоод санаа алдаж Уолт юу ч гэсэн тэр цахааг битгий явуулаа. Уулзчаад ярилцсан. Наа цахаага явуулахынхаа өмнө эхлээд надад ярилцчих. Наа цахаага надад өгчих гэсэн байна. Эцэст нь 2016 оны 4 сарын 27-нд Кейли баривчлагдсан. Захлийн талаар ярих үед бичлэгийг нь хийсэн байсан болохоор нотлох баримт болж чадсан. Кейли баривчлагдсан даруйдаа өөрийгөө ямар ч гарцгүй болсон гэж бодсноо яасан бүх зүйлийг хүлээн зөвшөөрсөн. Крис болон түүний нөхөр Джейсон эрэхт оролцсон гэдгийг хэлсэн ч сонин зүйлсийг ярьсаар байдаг. Кейли нөхөр болох Джейсонтойгоо тангараа өргөсөн гэжээ. Хэрвээ тэдний нэг нь хуурч хаад баригдах юм бол явалтсан хүнийг нь ална гэсэн амлалт өгцгөөсөн гэжээ. Нэг нэгнийгээ хуурч хаад баригдсан бол зүгээр салах ёстой байтал тэд тэглэхгүй Кейлийн явалтдаг гэсэн Крисиг Итали хоол иж өгье гэж хэлээд гэрлүүгээ дууцсан. Ингээд Крисиг ирэх үед нь Кейли амстай хэдмээрэн үгээд өрөөлүүгээ дагуулж ороод орондоо орох үед Джейсон Крисиг толгойр нь буудаж өнөөжээ. Дараа нь Крисийн цогцыг 6 хэсэг болгон хуваасан гэж хэлсэн. Ингээд Кейли би энийг хийгээгүй. Джейсон хийсэн. Би шууд оролцоогүй зүгээр л хараад ээжсэн гэж хэлдэг. Нэгэн Джейсон өгсөн болохоор үннийг мэдэх боломжгүй. Тэгээд цагдаа тэгвэл Джейсон яагаад тийм зүйл тохиолдсон бэ гэж асуухад Кейли Крисийн хэргийн дараа Джейсон өөрийнхөө хийсэн эргээс болоод трауматай болсон. Дээрэс нь нурууныхаа өвдөлтөөс болж өвчнөө намдаахын тулд Мариана эргэлдэг. Тэрийг хар тамхины 8 ачтаас авсан гэж хэлсэн байна. Жереми цагдаа Кейлидээ дотн болсон байсан болохоор түүнийг хэрэгээ үлээхийг ядгадаг. Мөн Крисийн цогцыг яасан бэ гэж асуухад том бийдээ нүсэр байсан болохоор цахилгаан өрөөгөр хуваасан гэсэн байна. Хаан нуусан гэхэд ойд хайсан гэж хэлжээ. Тэр газар бол Лорагийн Майклтай очиж шалгалт хийж бөмбөр олсон газар байлаа. Крисийн хувцас эд зүйлсийг нь бөмбөрт хийж шатаагаад цөөрөмт хайж цогцыг нь терэвт хайсан гэж байна. Цагдаа нараа Крисийн цогцыг нэг газраас биш хэд хэдэн газраас хайсан ч олоход хэцүү байлаа. Гэтэл Кейли мөрдөгчөө би цогцыг олоход туслая. Харин та надад шоронгоос гарахд туслаач гэсэн байна. Мөрдөн байцаалтын баг яагч арахгүй байсан учраас цогцыг олохын тулд Кейлиг аваад явжээ. Ойд очоод машинаас бууж тамиг татмаар байна гэж татснаа. Дахиж машиндаа сууж дахиад татмаар байна гэд бүр ингээд 5 минут тутам тамиг татчихсан. Сүүлдээ цагдаа нар бухимдаад зүгээр машиныхаа цонхыг нэгэд машиндаа тамхиа татгсан байна.
гэтэл инээж ёжилж ийсэн нь надад бүүргэр авч үг. За за болие. Бүүргэр идмээргүй байна. Бислэгтэй пицца идмээр байна гэжээ. Келин гэрлүү явжих үед тэрээр юу ч олоогүй юм шиг нөгөө авуулсан пиццагаа иддэг. Ингээд удалгүй Крисийн биеийн зарим хэсэг олтдог. Хамгийн түрүүнд ойгоос Крисийн нүдний шил олтж шилнийх нь хажууд хоёр удаа буудуулсан Крисийн гавлын яс байдаг. Түүний биеийн бусад хэсэг нь олтоогүй зөвхөн толгой нь л олтсон. Келли хоёр хүн амьны эргээр яллагдагчаар татагдсан. Эхлээд Крисийн халахын шүүх урлуулж шүүх танхимд Крисийн хуучин найз бүсгүй Тери гэрчээр гарч ирэхэд Келли Тери рүү аимшигтай харж инээсэн байна. Тери айснаа шууд шүүх танхимаас гарахыг хүссэн. Тэрээр төрснөөсөө хойш ийм аимшигтай хүн хизээж харж байгаагүй гэж хэлсэн байна. Тэригийн гэрчлэн бүх зүйл үнэн байсан. Ингээд Келлиг шүүхээс гим буруутай гэж үзээд нэгдүгээр зэргийн хүн амьны хэрэг хийсэн, хуйвалцсан, биеийг зэрэмдэглэн хайсан гэд тэнсэн суллахгүйгээр бүх насаар нь хорих ял өгсөн байна. Дараа нь 2018 оны 4 сард нөхөр Джейсны шүүх урлуулах үед хачирхалтай нөхцөл байдал үүссэн. Келли Крис болон нөхөр Джейснийхээ амийг хороогоо цогсохгүй өөр эрчүүдийг хөнөөс хэрэгт сэжиглэгдэж байжээ. Гурван хүн амьны хэрэгт сэжиглэгдэж байсан ч бас л нотлох баримт байхгүй. Дээрээс нь Келли Джейсныг хүнөөс нь хүлэн зөвшөөрөхгүй бол буруугүй болох нөхцөл байдлаас нь тул тохиролцоо ихэр шийдсэн. Прокурор Келлид хэрвээ нөхрөө алсан гэдгийг хүлэн зөвшөөрөх юм бол бусад сэжиглэгдэж байгаа хэрэгт чамайг буруутгахгүй гэж тохиролцсон байна. Келлиж Джейсны хүнөөс нь гэдгийг хүлэн зөвшөөрч бүх насаараа хоригдох ял дээрээ нэмж 65 жилийн ойрох ял авсан. Келли шүүх урал дээр яг галц юм шиг гэсэн. Тэрээр хэлэхдээ манай нөхөр Крисийн гарыг таллаад над руу талсан. Энэ бол Крисийн надтай мэдчилсэн хамгийн сүүлийн мэдчилгээ байсан гэх мэт зүйлсийг ярьдаг. Дараа нь Келлигийн тухай цочиртмоор баримтуудыг хөшүүдэн дэлгэсэн байна. Ингээд энэ эргийг бараг яриа дуусгах гэж. Хэрвээ та маш хэрцгий хүнд зүйл сонсож чаддггүй бол зүгээр энэ хүртэл сонсоод дуусгаарай гэж хэлээ. Крисийн хэрэг болсон шүн хөшин буундуу сонссон. Гэхдээ энэ хот угаасаа анчад ихтэй болохоор хаяа буундуу сонсогдตก. За ингээд зүгээр орхих гэтэл үрийн 3 цагийн үед Келлигийн гэрээс марш чанга орлох чимээ мөн цахилгаан өрөөний чимээ сонсогдтой. Ингээд хөшин нь уулцгаар очиж энэ үрээр юу хийгээд байгаа юм бэ? Юу чимээ гаргаад байгаа юм бэ? Унтж чадахгүй штеп гэхэд Келли манайх засвар хийж байгаамаа гэж хэлсэн. Үрийн 3 цаг теглэж тэднийх засвар хийгээд жилч болоогүйсэн. Гэтэл юун засвар вэ? Хөштөн нэг л сайн санагцсан. Гэтэл хэд хоногийн дараа Келли хөшийхөө гэрт ирж өнгөрсөн удаад манайх маш их чимээтэйс дуурчлаарэ. Тэгж гад орой ол хамт идцгий манайх руу хүрээд ирээрэй гэж хэлсэн. Ингээд удалгүй хөшн Келлигийн дочтол барбекю бургер хийгээд махыг нь шаарсан зогсож идэг. Гэтэл Келли жоохон хэцүү амьдралтай ядуу гэж хэлж болохоор тийм амьдралтай байсан бөгөөд байнга мөнгө авахгүй гэж говьдлдаг байсан. Тийм гэр бүл ямар мөнгөөр мах худалдаж авсан юм бол бүр биднийг хүртэл ураад гэж бодоод хөшн асуусан. Энэ юуны мах юм бэ? Маш сайхан амттай юм аа гэхэд энэ бол юр бус юм аа. Манай нөхрийн хагансан мах байгаа. Манай нөхөр баг цэрэг аан идэгэлтэй махч сайн бэлтгэдэг гэж хэлсэн. Хөш залуу агансан амтны мах их иддэг байсан. Ихэвчлэн буг хандгай мах гэх мэт. Гэтэл Келлигийн өгсөн мах үнэхээр өөр өвөрмөц амттай ажээ. Анх удаа амталж үтсэн амт. Тэгээд хэд хоногийн дараа цагдаа нар Келлигийн гэрт ирж нэгжлэг хийж Крисийг өгсөн амт байгаа эсгийг шалгах үед хөш нь маш эвгүй байдалд орсон. Хэсэг хугацаанд юу ч идэж чадлахгүй бөөлжж хоолны туршилтгүй болсон мэн. Энэ хүмүүсийн идсэн хоол Крисээс үгүй мэдгүйч үнэхээр эвгүй санагцсан. Цагдаа нар Келлигийн гэрт нэгжлэх хийхэд Джейсны өдрийн тэмдэглэлийг олсон бөгөөд тэнд бичсэн зүйл цохиолгүй шүлгүү гэдгийг ойлгоход хэцүү байлаа. Тэрээр тэмдэглэлдээ өнөөдөр манай ихнэр ан хийсэн. Ан хийсний үдшилэг гэж бичсэн байжээ. Үнэхээр Крисээр хоол хийсэн юм байна. Ядчихад Крисийн цогцноос зөвхөн толгой нь л олцсон. Энэ мэтчлэн энэ нэрэг ардаа маш олон асуултуудыг үлдээж Келлиг Насаарын шоронд хорсноор дууссан байна. Келли яагаад ч ирүүл биш хизээж битий шоронгоос гарч иргээсэ. Дараа нь Лора болон Джереми манай хоёр цагдаа хорондоо үргэж сүү тавьсан. Гэхдээ одоогор хурим хийсэн үгүйг нь сайн мэдэхгүй байгаа. Өнөөдөр та бүхэндээ бичигээ мужийн Iron Reef-т олсон эргэн талаар хэлж өгье. Үнийг бичлэг маань таалагдсан бол
дуртай лайк болон subscribe хийх хэрэгтэй. Дараагийн бичлэгээр уулзлаа. Бүгд баяртай.